За энэ хүмүүс юм итгэцээр амар болтын эрд нот байла баярлаа. За тэгээд манай энэ удаагийн дугаар манд сонгуулагч байгаа талбаар бас өрөөгөөс хэлсэн байгаа. Одоо та бүхний гэр бүлийн гүшүүн биш байха болж байгаа. Хүчээ нэгтгэе. Аа юу юу хүчээ биш үү? Ухаанаа нэгтгэе. Аа ухаанаа нэгтгэе. Хүчээ нэгтгэе болоо гэж бодож ухаанаа нэгтгэе. Аа за ухаанаа. Аа тийм шүү. Ухаанагийн шах гэдэг. Тэгээд хойлоо бандуулах гэдэг. За. Ямар ч байсан биткойнтай холбоотой нэг саар. За крипто өөр юу байна да? Бас ETF мэдээ нэлээд наашлах байна тийм. За тэгсэн. За биткойн ер нь болно шүү дээ тийм. Дараа жил халвинг болно гэж байгаа. Халвинг гэж байна. Халвинг болох үед халвинг болох явц чи үнэ хэд байх мэдэхгүй юм. Хэд байна гэж бодож байна. Наад 45-аас 60-ын хооронд байх хаа. За болоод болсны дараа дээдлэлт хэд хүрнэ гэж бодож байна. Болоод ер нь алстаа бол би бол 73k гэдэг хан шиг болоод бүр анх эхлэхдээ л гаргасан байдаг юм а. Тэн дээрээ л яа гадаа. За тэгвэл Pantera Capital-ийнхэн маань яг энэ дээр судалгаа хийсэн байна. За эдний хутлангууд нэг түүхэн дата дээр үнэлж байгаа маань. Тэр нь юу вэ гэхэд тэгэхээр халвинг болохоос 477 өдрийн өмнө юу гэдэг юм бэ? Bottom болд юм байна. Аа нэгэн доош унах гэсэн үг шүү дээ. Тийм, яруулт цагт очих гэсэн үг. За тэгээд халвингаас 480 өдрийн дараа болонгууд авил дээр очих гэсэн нэг тийм. Жилийн дараа юм байна тийм. Тэгэхээр жил гарна, жил хагас. Аа наад түвш үзэж байгаа бол ер нь халвинг дөх тусам за яг хааш бол нүлээ. Bottom дээр буюу нилийн баг хаашин дээр очиж халвинг болох өдрөөс 477 өдрийн өмнө bottom дээр bottom байдаг гэж байгаа байхгүй. Аа. Ба яг халвингаас 480 өдрийн дараа болонгууд топ болчих жоо гэсэн үг. Тэгвэл bottom хийсэн юм байна шүү дээ. Bottom тий 2022 оны одоо би bear market хийсэн гэсэн үг шүү дээ. Тий bear market ч юм бол одоо энэ бол bottom байсан гэсэн үг. Тэгэхээр 16k орчим бол да ингээд энэ удаагийн энэ циклийнх нь bottom байсан. За тэгвэл top нь хит юм бэ гэдэг. Тэгэхээр 148k болно гэдэг тооцоолыг өөртөө хийсэн байгаа байна. За тэгээд дараагийн халам бол 24 оны 4 сарын 20-нд цаа тэр үлдэж байгаа. Тэгэхгүй халам болох үеэр биткойн нэг 35k орчим бол хилбэлцнэ гэсэн ийм тооцоо хийсэн байна. Тэгээд өөртөө яг хийсэн сая. Өөртөө бол энэ тооцоон дээр бет тавиад ерхэд биткойн л бас хөнгө болт хийж магадгүй л юм шиг юм ярьж илээ. Pantera Capital-ын гарсан ийм судалгаа. Ерхэд түүхэн датаа нь бол бас бет юм байна. А гэхдээ эсэргээрээ нөгөө талаас аюуж үзэж байгаа гэхлээр одоо за наач юм бол яг нэг тийм өдрөөс нь хамарсан нэг ийм судалгаа яж болно. Гэхдээ одоо Америкийн нэгэн улсын одоо тэр инфляцийн түвшин тэр бодлогын хөвгийн мэдээ өгүүлж биткойн нөлөөлдөг. Одоо л ер нь хэцүүхэн цаг үед байгаа. Дахиад бодлого өгөх юм болно. Тэгэхээр ер нь бол тэр 35k гэхээс илүү тэрнээс өмнө төрүүлээд 20k руугаа явчих واخа. Гэдэг байр суурь бас зарим хүмүүс айгүй их авч байгаа юм байна. Бодлогын өндөр ерөөхдөө айгүй тайвширсан байсан. Jerome Powell-ийн хувьд бол бодлогын хөв бол дахиад өсөх нь гэдэг бол ерөөхдөө бол саний төрөө сарын байна. Сарын ихний мэдээ бол мэдэгдсэн байна. Тэгэхээр инфляц буух бол хаана болоогүй байна. Гэт ер нь бол зах зээл нэлээд тайвширсан байсан. 3 дээр ер нь уудан заах. Ер нь бол инфляц буучлаа гэжсэн боловч Jerome Powell-ийн хувьд л үргэлжлүүлээд бодлого хөв бол нэмсээр байх болно гэсэн байр суурь дээр байгаа юм байна. Тэгэхээр тэр бол мэдээж биткойны хааш ер нь бол юм крипто бас уламжлалт маркеттэй хааш нь нэлээд нөлөө үзүүлэх болов уу гэж харж байгаа. Тэгэд тэр өмнөх судалгаа нар хэлж байхад бас юу 2017 оны топ үе одоо тэр 20k гэдэг түвшний дүр арай хижилтэмж дээр нь дүнгийн дан явж байгаа учраас дээш ихэслээ доош хамаах нь өндөр шүү гэдэг бас байр суурь нэлээд хүчтэй явж байгаа шиг байлээ. За тэр хооронд бас нэг сонирхолтой зүйл хэлсэн. Дональд Трампыг болонгууд сонгогчдынхаа саналд одоо ингэ нөлөөлсөн гэж үзэн буруутгаж одоо нөгөө нэг тийм зургийг авсан байгаа шүү дээ. Тэгээд тэр гонгот тэр одоо тэр зураг хавцсан үйл явдал юу нэлээс юм уу гэдэг нь NFT дэмжлээсэн. Тэр чинь Trump-ийн өөрөө гаргасан NFT амин хүчтэй нөлөөлөд нэг Trump-ийн гаргасан NFT 0.1-ийн Ethereum орчим хилбэлж ирсэн. Үнэн нь болгонгод 0.2 болж өссөн байгаа. 62% өсөлтөд үзүүлсэн. За тэгээд 2019 онд бол Donald Trump гэдэг хүн чинь бол энэ Bitcoin бол өвчтэй гэдэг амар байр суртай байсан бол одоо ингээд өнөөдрийн цаг хугацаанд болгонгод Pro NFT хүн болсон байна. NFT-г дэмждэг гэр бүлэрээ өвчтэй тий. Тийм. Тэгээд зүгийн NFT гарсан байгаа. За энэний араас бас нэг сонирхолтой дуулан шугам тарьсан мэдээ бол OnlyFans гэдэг платформын толгой компани Phoenix International болонгод 19 сая долллараар Ethereum хөдлөж авсан байна гэдэг зүйл тайлнаас нь гарч ирсэн. За гэхдээ тэднийх бол энэ нь бол тийм ашигтай аа биш юм байлээ. 19 сая долллараар хөдлөж аваад одоо Ethereum үнэлгээ нэх юм бол 11.4 сая доллар буюу нийтээ 8.5 сая долларын алдагдaltaй байгаа. За гэхдээ энэ бол OnlyFans шүү дээ. Одоо энэ компаниуд NFT-тэй бол нэг тийм хатбаг гэж хинт гарч ирсэн бол биш. Яг Instagram, Facebook-тэй адилхан профайл зураг ус NFT-гээр сольж болдог. Тим опшн ингээл дээр танилцуулсан байсан. За тий энэ үйл явдлаас улбаалаад араас нь одоо OnlyFans-ийн одоо OF гэдэг coin гарах уу гэдэг хэлцүүлэг байна. OnlyFans гэж яг юу вэ?
OnlyFans а if you want my OnlyFans account DM бид цааш тээ. DM for more information. Чиний маск өмсч бүжиглээд байдаг нөх хүнсээс мөнгө авч бүжиглэж байдаг сайт шүү дээ тээ. Yes. Yes. За манай лайв эхэлж байна. Лайк дараа шир хийгээрэй манайхаа. I got grooves baby. За тэгээд энэний араас яг 7 хоногийн өргөл мэдээ бол Grace гэл Америкийн одоо SEC буюу санхүүжлэхээр үйлчлүүлээд байгаа эднийхэн эдний эсрэг одоо шүү хурал дээр ялт байгууллаа гэсэн зүйл. Ямар шүү хурал маргаан байв. За энэ болонгот Grace гэл бол өөр нэгэн юм trust гэж юм те. Trusted энэ болонгот ингээд яг л ETF гэсэн үгтэй хязгаарлагдсан. Түүн 100 тооны хүмүүс л одоо тухайн хүмүүс зориулсан биткойныг авч чадглаад байна. Тэр нь одоо ингээд тухайн компани хайлтч нар авч болдог ч юм уу. Тим зүйл байсан бол за энийг шууд бүгдэд нэлтээ ETF болоо хөрвүүлчих гэдэг хүсэлтийг санхүүжлэхээр зүрхсэн. Санхүүжлэхээр бол үгүй гэдээ хариулт өгсөн байгаа. За яагаад үгүй гэж нэг цаасан байдаг. Ерөнхийдөө бол үнд нөлөөлөгч юм уу тэр fraudulent manipulative одоо тэр үнд нөлөөлөх үнээр тоглох хань эсрэг бол ингээд хангалттай хэмжээний эртлэг хаах зүйл байхгүй байна гэдэг үндэслэл хэлсэн гэж байгаа. За тэгээд яг шүүхтэр очингууд шүүхч нь бол юу гэж үтсэн мэгэ гэхэлээр за энэ санхүүжлэхээр гарсан энэ шийдвэр бол энэ бол үндэслэхгүй гэж үзээд хангалттай угаасаа яагаад энэ шийдвэр гарсан мэ гэдэг тийм нэг нотлогоо баримтууд дутуу байсан. Тийм учраас энийг ингээд дахин судлаа гэдэг зүйл бий болж байгаа гэсэн үг. Гэхдээ энэ нь бол яг бүр яг хэцэн шийдвэр бол биш гэдэг ааш тэ. Дахиад ерөнхийдөө SEC энэ шийдвэр дээр шүүхэн эсрэг буцаад нөгөө нөхдөдтэйгээ дахиад маргалдах боломж яг XRP-ийн шийдвэр айлхам болчиход байгаа тэ. Гэхдээ яг бас ялд байгуулаад байгаа нь өөрөө бас нэг талаараа давуу тал боллоо. Тэгээ бас ханшинд нилээд үс хамтлал үзүүлсэн тэ. Гэхдээ бас миний төсөөснөөс илүү баг байрын нөлөө зүйл. Ер нь бол ихэнх хүмүүс BlackRock ETF-ийг илүүтэйгээр үзэж байх шиг байна. Энээр бас нэг сонирхолтой юм хэрэгцсэн болонгууд яг энэ шийдвэрийг гарна гэдгийг BlackRock юуны аль дээр урчилж мэдээд мэдчихсэн шүү дээ. Spot ETF-ийн өсөлт өгсөн юм шүү гэдэг зүйл бас айгүй Twitter дээр discussion хийж явжсэн. За хуйлдааны онлоо. Тийм бид нар хуйлдааны онлын бол яг фэн бол биш ээ гэхдээ яг энэ байх боломжтой юм шүү. Яг BlackRock зүгээр үйлсэн гинтгэн Spot ETF-ийн өсөлт гаргачих юм. Тэгээд шүүх хурлын шийдвэрч гэсэн дээр атласан гарч ирлээ. Бүгд л ер нь яг ингээл нэг цаг үе тавцал ер нь гарчлаа тий. Тэглээ. Тохирцсан юм уу үгүй юм уу? Эсвэл зөв нэгнийг дагараад бомбонд шуурчуу гэдэг асуудал бас байгаал байлгүй. Гэхдээ бас энэтэй холбоотой Bloomberg-ийн судалгаагаар бол энэ ондоо багтаад spot ETF гарах магадлал нь 75% таа гэж шинжилгээс таамагласан байлээ. Гэхдээ мэдээж шинжилгээ таамаг учраас таамаг төдий шүү те. Энэ бол 100% баттай зүйл бол биш гэж байгаа. За тэгээд 9 сарын 1, 2, 4 гэдэг одоо өдрүүдэд 7 гоот spot ETF-ийн өсөлтөө өгсөн одоо 7 компани өсөлтийн хариу гарна. Энэ дотор BlackRock байгаа. Тэгээд хэрвээ дараагийн 7 хоногт spot ETF гарахаар болно гэж зөвшөөрлөг хэм бол жинхэнэ өсөлт нь очих бах. За rejected болох юм бол нэг сүрт нөлөөл нь үзүүлэхгүй байж магадгүй. Сарын 1, 2, 4, 4. 3-нд нь миний төрсөд төрлөх юм байна шүү дээ. Тэр мөнгө явуулаарай. Байртай болох гэж байгаа. За тэгээд юу асан? Airdrop-ийн бичлэгүүд бас бидний сөксөн баг тав хүнлээ анзаарсан баг хүмүүс ойлгомжтой байгаа тий. Тэгээд энэ Airdrop-ийн мэдээлэл агуу сайн өгдөг Fast Life гэд Twitter хутс байгаа тэрийг дагараа. Тэгээд энэ үнтэй холбогдоод ингээд таны оролцсон мэдээлэлүүд бид нар хамаагүй ашиглах уу гэдгсэн чинь окок гэдэг жилийн. Тийм учраас энэний мэдээлэлүүд бас угаасаа явах бах. За тэгээд энэ хооронд бас Elon Musk маань яаж чимээг болох юм ч үрсэн мөнгөн гоолыг хийх зөвшөөрөл авсан байлээ гэдэг Twitter дээр авсан байлээ тий. Тэгээд юун дээр эрсдлүүн арилжаа хийдэг хүмүүст нэг хөвцөн дээр арилжаа хийдэг хүмүүст нэг арилжаанд гой боломж байдаг юм байна гэдэг ус нотлсон нэг юм явсан нь. Grayscale яллаа гэдэг мэдээний дараа мэдээ гарангуут биткойн нь бол буутсан тий. А тэгэн гуут араас нь Coinbase ч юм уу нөгөө Bitcoin mine хийдэг ч юм уу эсвэл энэ биржүүдийн хувьцаанууд ингээд өссөн юм л да. Тэр нь нэг Coinbase-ийг бол шууд 15 өсөлт үзүүлсэн байлээ. За хэрвээ та одоо яг хувьцаан дээр хэлтгүй арилжаа хийдэг хүн байх юм бол яг энэ боломжуудыг бас exchange-ээр дамжуулан авах боломжтой юм байлээ шүү. Тий бас ер нь бол тий заавал криптогийн аюултай гэж үзээд байгаа бол яг бирж ашиглахгүй яг өөрөөх нь брокер дамж авмаар байгаа. Яг тэр крипто арилжаад байгаа биржийн хувьцааг нь аваад өөрөөх нь бас багсруу орж болохгүй шүү дээ. Сайхалтай л. Тэгээд энэ логот нөгөө нэг мим уралдааны ялгч яаж тодорхойлголээ? Тэрийг одоо яа тодорхойлголээ? Чи өөрөө л одоо хамгийн сайн мим хийсэн тодорхойлоод өөрөө өөрөө шалгаруулад өөрөө өөрөө шагналаа өгдөө. Нөгөө яг аль нь ч нэг тийм миний сэтгэлийг эмзэглүүлэх хэмжээний байж чадаагүй учраас би өөрөө хажиж байгаа. Би хажлаа гэж. Ямар ч байсан тэрийг нэг нээлттэй постлооч юм уу санал гасан дээр байна тэ. За тэгээд хэрвээ та крипто зах зээлд хавхад хөл тавьж байгаа бол Binance болон Bybit биржийг ашиглаарай. За яа. Хэрвээ Forex зах зээлд та хөл тавих хүсэж байгаа бол XM биржийг ашиглан үнэгүй 30 долларын хөрвүүлийг аваарай. За брокер. Тэ. За ингээд technical analysis юм болно даа. Шууд орцгоо. Technical analysis. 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 Зү. За орцгоо. За юу яцхан? За
хэлтүүлээ. Total дээр Bitcoin, BNB, за XRP, Ethereum, за тэгээд Dominance, Dollar Index, Gold дээр ярьчи. За тэгээд дээр нь S&P 500-ыг бас ярил. Зүгээр юм болов гэж бодлоо. За ямар ч байсан энэ 7 хоног бол нэлээд олон мэдээ гарлаа. За энэ дээр SEC, Grayscale хоёрын одоо мэдээний нөлөөр ихэд өсөлт орж ирсэн боловч за ихэд буцаад ихэд энэ мэдээний нөлөө мөн яг буцаагаад байсан байран дээр ихэд хүрээд ирлээ гэсэн үг. За дээр нь яг өчигдөр шөнийн үед л яг хоо BlackRock, Fidelity нарын spot ETF-ийн юуг бол хүсэлтийг бол хойшлуулсан, дахиад 45 оноогоор хойшлуулсан гэсэн мэдээ гарсан талбаар за буцаад уналтын хөлгөн ороод ирцэн те. За тэгэхээр за энэ тэтгэлийн урд нь энийг lower high бүс баг болж байгаа гэсэн боловч за одоо л энэ манд дэшиг яваад энэ ерөнхийдөө бол дахиад энэ lower high-аа дэшиг гаргаж учраас за энэ lower high маань үүсэж байна. Тэгэхээр ерөнхийдөө бол still доошо чиглэлийн үргэлжилсэн уналтын хөлгөн бол унаад ороод ирэх болов гэсэн үлээлттэй бол байна. За total дээр бол за энд таз, за энд ерөнхийдөө сая мэдээний fake out маань гарч ирлээ. За энэ шал, энэ шал, энэ шал. За ерөнхийдөө одоо энэ дээрээс бол нэг за 4 цагийн кандлын доороос хаагдахгүй чаа сая бол энд хаагдаад одоо нэг за 15 метр харах юм бол нэг жижигхэн pullback маягийн хөдөлгөөн энд бий болж байна. За ерөнхийдөө ингээд ингээд pattern цэвэрхэн шалгаад байсан. За одоо л за доош сэтэрсэн. За доош сэтэлтийн хөдөлгөөнөөс энд нэг иймэрхүү pullback маягийн хөдөлгөөн орж чинь. За бүр наривчлаад ингээд харах юм бол жижигхэн доош сэтэрх магадлалтай bear shift-аар нь үүсэж байна. За энэ маань доош сэтэрчих юм бол ерөнхийдөө Bitcoin дээр ч гэсэн ялгаагүй уналтын хөдөлгөөн ороод ирэх боломжтой юм болов уу гэж. За Bitcoin-ийн хувьд яг адилхан тоталтай адилхан зурдаадсан. За Bitcoin-ийн хувьд харин яг bear shift-ийн маань доошоо сэтэрлтийн хөдөлгөөн байхгүй доошоо weak татчихад дээшээ татцсан байна. За ортуллаад. За ортуллаа арах юм бол одоо энд нэг иймэрхүү bearish маягийн pattern үүсэж байна. За энэ pattern-ыг бол ерөнхийдөө одоо л дуугархад нэлээ шитрэлтийн үйл хэл нэг тал руу орж ирсэн байх болов. За унж орж ирсэн доор bearish тань шалан дээрээ support авсан. За support аваад энд дээр нэг иймэрхүү correction үйл орж ич. Тэгэхээр энэ correction маань доош сэтэрчих юм бол за ерөнхийдөө бол Bitcoin за 4 цаг руу ороод хар. 4 цаг руу ороод харвал за ерөнхийдөө доош унчвал нэг 25,000 гэсэн ерөнхийдөө ханшуу дахиад тэмүүлэх болов. 25,000 гэдэг дээр ерөнхийдөө нэлийн том спорт зон байгаад байгаа учраас 25,000 дээр дахиад нэг юмэрхүү шалгалтын хөдөлгөөн орж магадгүй гэсэн бодолтой бол байна. Тэгэхээр 25,000 дээрээс нэлийн sideway маягийн хөдөлгөөн ерөнхийдөө үргэлжлээд байгаа. Bitcoin-ийн хувьд бол ерөнхийдөө дээшийг явлаа гэхэд нэг 31, 32 л очоо доош унлаа гэхэд нэг 25 орчим. За энэ орчим ерөнхийдөө нэг юмэрхүү sideway маягийн арилжаа яваад байгаа учраас арилжаа ерөнхийдөө шалан дээрээс нь хөдөлж авах таазан дээрээс нь зарах. За ингээд иймэрхүү маягтай арилжаа хийсэн бол за одоо энд ингэж зараад энд хөдөлж аваад зараад хөдөлж аваад зараад хөдөлж аваад зараад ч гэдэм. За иймэрхүү маягийн sideway маягтай хөдөлгөөнөөр л иймэрхүү арилжаа хийдэг. Тэгэхээр одоо энэ дээр бол доошо ирээд энэ дээр ерөнхийдөө price action аваад авах юм бол энэ дээрээс баг зэрэг хөдөлтөө авалт хийгээд за өсөлтийн хөдөлгөөн орж ирлэхэд энэ дээрээс ерөнхийдөө бол ашигхан хаахсгүй бол тал ашигын аваад явдаг юм. Тэгэхээр ингээд ойрын хугацаанд бол ерөнхийдөө 25,000 дээр гэсэн энэ том спорт болж байгаа тааз болж байгаа энэ цэг дээр өрөөд ирэх юм бол нэлээд price action харж агаад buy хийх үү гэсгээ шиднэ гэсэн үг. За BNB гээд хэлвэл за нэлээд том спорт зондөр өрөөд ирсэн энэ гэхдээ доош унлаа гэхэд нэг 102 нэг 200 гэсэн төвшин дээр хүрчих боломжтой учраас за одоо ингээд харвал энэ дээр нэг иймэрхүү pattern үүсч байна те. За доош стрик маталтай bearish тасдэрсэн дахиад энэ сэтэрч байна. Тэгэхээр энэ дээр спорт резистент зон дээр хүрээд ирэх юм бол 200 орчим дээрээс биткойны чухал зэг хүрээд ирвэл бас дээр шиг бай хөдөлгөөн их боломжтой юм болов уу гэж хараад байна. За XRP гэвэл ерөнхийдөө бас яг адилхан bearishтай нүүссэн доош сэтэрсэн байгаа даа. За ерөнхийдөө альткойнууд бол bearishтай нь сэтэрсэн. За биткойн бол арай сэтрээгүй байдалтай бол байна. Тэгэхээр биткойн маань доош сэтэрчих юм бол ерөнхийдөө дахиад доош уналтын хөдөлгөөн үрчлээд ороод ирэх болов гэсэн бодолтой бол байгаа. За Ethereum дээр төлгийн гаргасан таамаг хэрэг явсан байна харъя. За эндээс ерөнхийдөө бол нэг юмрхүү bullish pattern үүсэх юм бол дэшээ чиглүүлгэн бас нэг pattern-аа гэсэн зэрэг өөрөд ирэх боломжтой болов гэсэн. За ингэж нэлээд sideway маягтай явж байгаа дий.
мэдээгээр дэжээ өсөөд за буцаад уналт төлгөн хараад ирсэн. Одоо мөн л адил нөгөө чухал бүс дээрээ бол байна. За чухал бүсээ доошо алдвал юу болох вэ гэхээр за алдчих юм бол доошо 1200 өгсөн төвшин дээр нэлээд том чухал бүс байгаа. Тэгэхээр энэ хэд бол Ethereum-д бол нэлээд эгцэгтэй зэг дээр бол байгаа. Тэгэхээр нэг том хөдөлгөөн ороод ирвэл яг доошоогоо уналт төлгөн нэлээд хүчтэй орж ирэх байх. За өслөө ихэд энэ дээр ерөнхийдөө бол том bearish trend нэстэрсэн. Өслөө ихэд энэ дээр нэг юм ирэх үү pullback маягийн хөдөлгөөн орж иж магадгүй харагдаж. За ингээ харъвал Ethereum дээр нэг юм ирэх үү bearish trend үүсэж байгаа юм байна. За одоо хэрвээ short арилж байгаа бол доош хэсрүүлээд pullback хөдөлгөөн дээрээс нь confirmation аваад доошо short арилж байгаа бол зүгээр хаа. За long арилж аарыг гэвэл за ерөнхийдөө энд нэг юм ирэх үү дээшээ гараад support аваад гэвэл эндээсээ дээшээ чиглэлээ long арилж харуул зүгээр гэж бодож байна да. За USDT dominance үед за хэдүүлээ эндээс нэг импульс хөдөлгөөн байсан, correction орж дахиад импульс хөдөлгөөн орж болох ус ороод ирсэн. За орж ирчээ дахиад энд нэг юм ирэхүү. Авч мэдэр орж ирчих. За авч мэдэн дээр нэг юм ирэхүү. Дээшээс зэрх магадлалтай bullish маягийн correction хөдөлгөөн орж ирж байгаа. Тэгэхээр за энэ бол мэдээний нөлөө учраас энийг бол тооцохгүй. За энэ тэгэхээр энд шал энэ шал энэ шал энд дэ таацтай энд таац за дахиад энд сая цэвэрхээр шалгацсан байна те. Тэгэхээр энэ шал болсон. Тэгэхээр магадгүй одоо дээрээ 1 2 3 доороо ингээд ерөнхийд бол дахиад 3 удаа шалгацсан учраас энэ манд дэжистерчих юм бол ерөнхийд бол биткойн доошоо 25 руу нэлийн тэмүүлээд ороод ирэх болох гэсэн бодолтой бол байна. Тэгэхээр ерөнхийд бол энэ 7 хоног дараагийн дунд хүртэл ерөнхийд бол арай шорт арилжаа илүү барьж авна гэсэн үг. За доллар индекс дээр хөтөллөө. За чухал том bullish маягийн pattern-а дэж стертсэн. За доо бол ерөнхийдөө левдсэн. Тэгэхээр нэг юм correction төлөв орж ирэх болов уу гэсэн. За энэ дээр чухал бүс дээр ирээ шалгачаад буцаад дэшээ өсөлтэй үлгэн орж ичин тэ. За энийг ерөнхийдөө бол нэг маягийн бас харвал ингэж бас харж болох юм байна да. За ингэ hidden shoulder pattern үүсэх юм бол дэшээгээ long арилжаа. Доллар индекс дээр яваад за gold дээр зөрөөд харин short арилж яах нөхцөл бүртнэ гэж болох жив. За би gold дээр нэг иймэрхүү pattern үүсч чадаа шүтэрч болов уу гэсэн. За gold бол нэлийн хүчтэй өсөлтийн үйлгэн ороод ирсэн. Gold-ийн хувьд доошо доллар индекс дээр өсөөд гараад ирвэл за энэ маань нэг иймэрхүү pattern ах боломжтой юм байна да. Тэгэхээр эндээ таацтай таац хатац энэ доошал шал шал за доошоос төрчих юм бол эндээс ихэтэ дахиад жижигэн цэсрүүлгийн гарч аваад доошо шорт арилж харуул зүгээр баг. Гэхдээ энэ дээр яаж баталгаа авах вэ гэхээр доллар индекс маань эндээс дээшээ явж ич ихэтэ голд маань доошо хөдөлгөн орчих болов уу гэж бодож байна. За S&P 500 дээр хэвлээ таамаг гаргаж илүү яла. За ихэтэ дандаа доошоос гэх магадлалтай паттерн үүсэт яваад байгаа. За энэ нэг юм нарийнхан channel үүсчихсэн. Тин маань ер нь цайныг устгах чинь төрж байна. За ингээд харвал S&P 500-д бол нэлээд том бүс дээрээ ирээд хариулт авч байна. Дээрээс нь энд нэг таац 3 удаа шалгацсан таацтай доороо нэг иймэрхүү pattern үүсэж байгаа юм. Тэр ихдээ бол айлх эндээс price action харж байгаа. За нэг иймэрхүү хөдөлгөөн энд ингээд ороод ирвэл одоо энэ trend line дэж татж байгаад энэ дээр ингээд шалгаад байвал ерөөд бол энэ уналтын хөдөлгөөн ийш ороод ирэх боломжтой юм болоо гэсэн таамагтай байна. Тэгэхээр S&P 500 бол нилээ харсан жагаад доош шорт арилж байгаа хэвэл тун зүгээр юм болоо гэж миний хувьд бодож байна. За oil дээр бас шинжилгээ энэ лагт орсон. За тэрний давуу бол ерөөд шинжилгээнд арилжаанд орсон яваа. За яагаад орсон бэ гэхээр тайлбарлая. За дэш зэрэг магадлалтай bullish pattern маань стертсэн. За энэ доо байсан. Доо бас дэшиг шин хайра хийц учраас за ихэд бол дэш trend одоо орж ирж байгаа юм байна гэж үзсэн. За дээрэс энэ ташсан юм бус хөдөлгөөн маань энэ дээр correction хийсэн. Correction нэгтгээд авахцаад дэш зэрэг магадлалтай үүссэн. Дэш зэрэг магадлалтай pattern буюу bullish pattern үүссэн. За тийм учраас одоо энэ тарч ирсэн үнц хөдөлгөөн маань дахиад энэ юм бус хөдөлгөөн болоод ороод ирэх боломжтой юм болов уу гэж харсан үднэс лонг арилжаанд орсон. За дээр нь давхцаад энэ чинь нэлээд том спорт бизнес буюу том шал таазуулж байгаа цэв байсан. За энэ дээр дэшиг нэгэнд гараад ирсэн. Энэ дээр нэг жижигэн pullback хөдөлгөөн орж ирчихсэн. Лонг арилжаа нэе гэгээд.
За энэ лонг арилж анг бол нилээ доо хөвдөд явцсан учраас. За энэ нэг патерна хэлсэн цэвэрт ямарчсан нэг 84 орчим руу нэг төвөгшөхгүй явчих болов. За түүнээс харин цаашаага хайр хай хийгээ явах юм бол нилээ свинг маягтай арилжаа гэж хараад байгаа. Типиг бол нилээ хол харсан. За бүрдүүн цогроо. Дээлэр орчдөө бүр. Дээлэр ард харуул. За энэ үнцөлгөнөөр ихэд таамаглал за нэг ханшиг нэг 97 орчим дээр хүрэх боломжтой болов гэж хараад байгаа. За 97 дээр импульс үлгэн дэше явлаа гэхэд за энэ дэшитерсэн буулын шүтээр нэ таац тулж байгаа. Тэгэхээр ихэд бол энэ дээр нэлээ зах зээл ханах болов гэж хараад байгаа. За эндээс яхаа үржилсэн үлтийн үлгэн орчих юм бол 111 110 гэсэн бүс дээр ихэд бол бүр ТП-ийг бол бүтэн авнаа гэсэн бодол бол байгаа. Тэгэхээр энэ бол нэлээ хэдэн сарын ажил болох хаа яах вэ? Нэгэнд ашигтай арилж байгаа бол бариад байж хатан дэжгүй гэж л бодож байна. За тэгэхээр өөр ямар ямар хөсөл төр арилжаа хэлэн мээн ямар ямар хөсөл шинжилгээ хэлэн мээн тэгээд доор комментаар биччихвэл харж байгаа хамгийн их ирсэн санал дээр нь шинжилгээ таамаг оруулаад явчихъя гэж бодож байна. За тэгэд мөн forex дээр ихэд oil дээр арилжаа нээж хаана яаж broker ашиглах вэ гэхээр за index-м гээд спонсортой аваар гарчиж байна. Энд дээр ихэд $30-ийнх нь brokers үгч $30-аар нь арилжаа хийгээд ашиг авах юм бол ашигаа өөрөө шууд татаад авах боломжтой байна. Тэгэх юм учраас $30 аваад арилжаа гэдэг үзээрээ. За данс нэгэр бол description хэсэг дээр XM-ийн яаж данс нэх үгсэн тэр линк нь байгаа. За үзээрээ мөн бас манах нэг жижигхэн заавар оруулсан байна. Тэрийг үсэд сонирхвал яаж брокер дээр данс нэгэд KYC хийгээд $30 авах вэ гэсэн жижигхэн заавар аваа. Тэрийг нь сонсож сонсож аваа. Заамралтуудаа сайхан өнгөрөө. Баяртай.